За сайн байцгаана уу үзэгчдээ. Би Гүндүгүү яриа нэвтрүүлгийн хөтлөгч сэтгүүлч Жаргал сайхан байна. За яг одоо бол би одоо энэ төрийн ордныхоо гадаа ирсэн байна. За энд одоо ямар ажилтаа явна вэ гэхээр Монгол Улсын их хурлын дарга Нямсрын учрал үндэсний спортын одоо төлөөлөл болсон бөхчүүд, уяачд, сурын харваачд, чагаан харваачд гэдэг одоо үндэсний спортынхныгоо хүлээн авч уулзаж ийм сайхан баярын нэвтрүүлэг хийж байгаа юм байна. Тэгээд одоо энэхүү нэвтрүүлэг дээр бол одоо их хурлын даргынхаа урилгаар зочин хөтлөгчөөр ажиллахаар ингээд ирээд байна. Тэгээд одоо дотор бол ерөнхийдөө одоо цуглдсан байгаа. Тэгээд одоо бүгдээрээ орж энэ сайхан 93 наадмын эрхэм дээд салтан цоотнуудтайгаа уулзцгаая. Манай сайхан оронд бас орон цаг наашилж хүн зон олон маань сар шинийн бэлтгэлээ базааж байгаа энэ гал морин жилийнхээ босгон дээр бас та бүхнийг урьж үндэсний спортын одоо энэ хууль эрх зүйн орчин боловсронгуй болгоход та бүхнийхээ одоо саналуудыг бас тусгахаар ажиллаж байна. Тэгээ миний хувьд бас улсын их хурлын даргаар сонгогдсноос хойш за өмнө нь ч гэсэн одоо их хурлын гишүүнээр ажиллаж байхдаа бол бас боддог байсан. Энэ үндэсний ууламжил соёлоо хадгалж байгаа энэ үндэсний спортынхныгоо хэрхэн одоо дэмжих үү? За цаашлаад одоо хууль эрх зүйн орчинг нь нэг мөр одоо хэрхэн одоо хэрэгэлдэг болох вэ гэдэг талаар бол бас бодож санаж ирсэн. Тэгээ энэ ч утгаараа бас улсын хурлын даргаар сонгогдсон энэ цаг үедээ энэ үндэсний дархлаа хэмээх энэ санаачлагыг эхлүүлж энэ хаврын чуулганаар бол олон нийтийн бас хилцүүлгэд оруулж хууль эрх зүйн орчноо бас тодорхой болгох нь зүйтэй юм а гэж бас үзэж байгаа. Төрийн баяр наадам бол өөрөө эв нэгдлийг илэрхийлсэн байх ёстой гэдэг утгаараа зөвхөн одоо тэр тухайн жилийнхаа баяр наадмаар энэ баяр наадмын хуулийг хэрэглээ зогсохгүй энэ үндэсний их баяр наадмын хууль бол энэ үндэсний өв соёл уламжлалын одоо дархлаа гол баталгаа нь байх ёстой. Тийм ч учраас зөвхөн наадмын үеэр одоо энэ хуулийг хэрэгэлдэг биш. Бүх цаг үед одоо энэ хаварч бай, зунж бай, үүлч бай бүх цаг үед энэ баяр наадмын хууль нь хэрэгждэг. Хуулиа дагаад энэ нэгдлийг илэрхийлж энэ одоо баяр наадам зохион байгуулагддаг. Одоо дээрэс нь Монгол бөхч гэсэн нэр хүндээ хадгалж хамгаалж цаашдаа авч үлдэхэд бол асар их чухал. Тэгээ сүүлийн үед бол энэ Physical Asia гэдэг энэ олон улсын нэвтрүүлэг гарснаас хойш бол одоо Монгол бүхийг сонирхох, Монголын үндэсний спортыг сонирхол дэлхийн нийтийн хандлага их өөрчлөгдөж байна. Тэгээд үүнээс харахад бол бидэнд бол асар их боломж нөөц бол байгаа нь бол харагдаж байна. За дэлхийн улс орнууд бол өөрийнхөө үндэсний спортыг дэлхийд дахин таниулах гэж, за одоо олимпийн төрөлд хамруулах гэж, за олон улсын одоо тэмцээн уралдаануудыг одоо зохион байгуулах ийм одоо их эрмэлзэлтэй болсон байна. Энэ ч утгаараа бид нар бол цаашдаа одоо Монгол бүхөөрөө дамжуулж дэлхийн нийтэд танигдах, за үүнийгээ одоо үүгээрээ дамжуулж за энэ аялал жуулчлалыг хүртэл дэмжих, за энэ соёлын бит бус өвийг хадгалж хамгаалсны үндсэн дээр манай одоо олон жил яригдсан зөвхөн одоо нэг юм уул уурхаан бүтээгдэхүүнээс хамааралтай эдийн засгийг одоо төрөлжүүлэхэд бол энэ соёлын бит бус өв бол хамгийн одоо том дэмжлэг болох юм байна. Тийм учраас дэлхийн улс орнууд бол энэ зөөлөн хүчний ийм бодлогыг бол ашиглаж дэлхийд дахныг байлдан дагуулж байна. Тэр ч утгаараа бол бид нар дэлхийд дахинд одоо ондоошлоо харуулах одоо цорын ганц одоо арга зам бол энэ үндэсний спорт юм аа. Энэ ч утгаараа бол бид нар цаашдаа одоо энэ хаврын чуулганаар үндэсний спортынхоо одоо бие даасан хуулийг гаргаж, хуулиа дагаж мөрддөг, хуулиараа дамжуулж дэлхийд дахинд одоо Монгол соёл уламжлалыг одоо харуулах, түүгээрээ одоо дамжуулж энэ эдийн засгаа төрөлжүүлэх, шинэ ажлын байрыг нэмэгдүүлэх ийм одоо өргөн бололцоо бол бид бүхэнд байгаа гэж бол харж байгаа. Тэгэхээр бид нар бол хаврын чуулганаар энэ мэргэжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын хуулийг одоо хэрэглэх бололцоотой болгоно. Хаана бүрдэх вэ гэдгийг тодорхой болгоно. Үүний дараа одоо энэ мэргэжлийн холбоодууд төрийн бус байгууллага биш. Мэргэжлийн нэгдсэн холбоо гэдэг юм тусдаа статустай болно. Тэгээ мэргэжлийн холбооны гишүүнчил тодорхой болно. 2 жилд нэг одоо хурлаа зохион байгуулдаг, хяналт тайлангаа тавьдаг. За ингээд төр болвол зарим чиг үүргээ төрийн бус байгууллагуудаар биш мэргэжлийн холбоонд шилжүүлж тухайн мэргэжлийн холбоо төрийн нэрийн өмнөөс тухайн чиг үүргийг хэрэгжүүлдэг. Энэ одоо тогтолцоо руу энэ мэргэжлийн холбооны хууль хөтлөх ёстой юм аа. 2 жилийн өмнө, жил хагасын өмнө бол аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 1%-ийг буцаалтанд өгөөд тэр 1%-аар бол энэ соёл, спорт, одоо номын сан гэдэг ингээд хөрөнгө оруулалт хийвэл түүнийг нь одоо 1%-аас нь чөлөөлнө гэсэн одоо ийм аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулинд өөрчлөлт оруулсантай холбогдуулаад өнгөрсөн хугацаанд бол олон одоо спорт заалууд, биеийн тамирын танхимууд бол байгуулагдсан байна. Одоо том компаниуд бол татвар төлдөг 1%-аараа одоо энэ спортыг дэмжсэн олон үйл ажиллагаануудыг зохион байгуулсан. Тэгэхээр би бас их хурлын даргын хуваарч тэр за энэ эрх барьж байгаа намын даргын хуваарч тэр үндэсний уламжил энэ спортыг одоо дэмжсэн тохиолдолд хөрөнгө оруулалт хийсэн тохиолдолд бол дэмжлэг үзүүлэх ёстой. Хамгийн эхний бол боломж бол бид нар энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 1%-ийн буцаалтаар одоо үндэсний өв уламжлалыг дэмжсэн бол одоо тэрийг 1%-д хамааруулна гэж авч үзээд бид нар гэрээ хэлцэл хийх юм бол цаашдаа бол үндэсний спортыг дэмжсэн олон заал танхимууд одоо эхнээсээ олон байгуулагдах юм байна гэдэг ийм бол одоо хүлээлт байгаа. Тэгээд өнөөдөр бол илүүтэй одоо та бүхнийхээ одоо саналыг нээлттэйгээ сонсож чөлөөтэй сайхан одоо ярилццгаая гэсэн ийм одоо зорилготойгоор өрсөн юм а гэдгийг хэлье. За ингээд өнөөдөр энэхүү өргөөний зүүн жигүүрт бол одоо Монголын үндэсний бүхийн холбоо болон бөхчүүдийн маань төлөөлөл, за мөн одоо үндэсний шагаан харвааны холбоо болон одоо шагаан харваачдын төлөөллүүд хүрэлцэн ирсэн байна. За харин энэ баруун жигүүрт бол одоо Монголын одоо уяачдын холбооны болон уяачдын төлөөллүүд, за мөн одоо сурын харвааны холбоо болон сурын харваачдын төлөөлөл ингээд хүрэлцэн ирсэн байна. Монголчууд 1963 оноос эхлэн сар шинийн баяраар бөхөн барилдуулж эхэлсэн гэдэг. За харин одоо морин уралдаан болон сур шагаан харваа бол энэ цагаан сарын баяр төр нь ямар хуу оролцоотой хэдий үеэс эхэлж морион уралдуулж, сураа харуулж, шагаагаа харуулж ирсэн тийм ээ. Энэ асуудлуудаа хэдүүлээ бас сайхан ярилцъя. Тэгээд одоо өнөөдрийн энэхүү зочдыг төлөөлж одоо Монголын одоо бүхийн ноён оргил болсон Хөдөлмөрийн Баатар Дархан авраг Өсгөөр авраг маань одоо ингээд цагаан сарын баярынхаа тухай бөхөө хэднээс барилдуулж эхэлсэн. За өнөө жил одоо ингээд бөхчүүдийн маань өнгө хэрэг байр байдал ямар хуу байгаа талаар ингээд сайхан яриа эхлэе. Монгол Улсын их хурлын дарга танд их баярлалаа. Үндэснийхээ өв соёл дархлаа. Өөрийнхөө одоо биеэр энэ үндэснийхээ спортыг мэдэрч, за барилдаж, уралдаж, харваж тэгээд одоо энэ болгоныхоо том дээд оргилд нь гарсан ийм төлөөлөл өнөөдөр таны урилгаар хүрэлцэн ирлээ. Цагаан сар гэдэг бол одоо үндэсний том уламжилт, ив нэгдлийн бэлэг дэмбэрлийн ийм сайхан наадам байдаг. Тэгээ Монгол үндэсний бүхийн хувьд бол 1963 онд одоо анх нэгдэлчдийн баяр гэдэг ингээд цагаан сарын барилдааныг зохион байгуулсанаас хойш тасралтгүй одоо 60 63 4 жил ингээд ийм цагаан сарын битүүний өдрийн барилдаан болдог. Монгол түмэн хүлээдэг. За тэгээ бөхчүүд маань бас өөрийнхөө тэр жилийн барилдааны биеийн за тэгээ сэтгэл зүйн тэгээ өнгөө сайхан үздэг, тодорхойлдог, шудраг сайхан ийм барилдаануудыг үзүүлдэг. Тэгээ одоо бөхчүүд маань сайхан өнгөтэй бэлтгэл сургууль хийн сайн байна. Тэгээд ингээ барилдаа маань сайхан болох бах таа гэж ингэж бодож байна. Нийт одоо малчин түмнээ төлөөлөөд, Монголын уяаштай төлөөлөөд Монгол түмэндээ бас одоо сайхан сар шинийн мэндчилгээг манай Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар тодмонлоо байж данзан нэмээ даваа хугаа маань төвшөөлөх баха. За их хүндэт та бүдийнхээ энэ өдрийг намар агуулan айлтгая. За Монгол турхлын голонтны бид бүгд хоёрхан их том наадамтай болов гэж би санадаг. За одоо хаврын цагаан сарын одоо энэ наадам бол бид бүгдийн сүлд наадам баг. Мөн дараа нь Монгол улсаа тусгаар тогтнуулсныхаа ойг бол дараачийн наадам баг гэж санадаг. Бидний үндэсний одоо энэ их том соёлыг одоо энэгээр үздэг байх таа гэж сандаг. Мөн одоо дээр нь манай Шагаан Харваа мөн одоо нум суваа барьсан эрэлхэг зоригтой эмэгтэйчүүд энэ бүгд бол бидний одоо сүүрэнгийн нэг дөрөв хөл юм а гэж сандаг да. Ямарваа юмд хөл гэж байдаг бах, түүх гэж байдаг бах. Хөл гэдэг юм бол яагаад гэвэл зэрэг төрийн хөл бол Монгол үндэсний соёлын хөл бол бид нар юм шиг байна. 93 наадам. Энэ Шагаан Харваа ингээд адуу дөрөв хөлтэй болж байгаа хаа гэж би сандаг. Энэ бол дэлхийд байхгүй соёл баг. Энийг одоо бид бүгд их сайхан нэр хүндтэй сайхан авч явж олон түмэндээ хойд үедээ сайхан ингэж түүчэлж ингэж үлдээж байгаа явдал бол бид нарын бас одоо Монгол гүрэндээ хүмүүл төрснийхөө хувь нэмрийг бас ингээд үлдээж байгаа юм даа гэж сандаг да. Тэгээд энэ сайхан үйл хэргийг их одоо манай залуухан их хурлын дарга маань ингэж бид нар ингэж уулзуулж учрыг нь олж дээр дөрөв учрыг олж байгаа энэ явдал бол их ухаалгаар хандаж байна гэж би ойлгож байна. Морь гэдэг амьтныг дэлхийд одоо ингэж бүрэн бүтэн тэр соёлоор байлгахын тулд бол ер нь хаврын уралдааныг бас хиймээр санагддаг. Тэгээ яг нэг аян донодонд тэг нь ер нь учраа олоод ухаалгаар хандаад гэж ингэхүү. Тэгвэл нэг сайхан бүрэн дүүрэн байгаасаа гэж сандаг. Дэлхийн адууны баярыг Монголд хийх болчиход байдаг. Гэхдээ тэр ма агуу юм а. Би одоо амьд явхад алтуусна уйгнаас арх уунглэх чинь тэрнээс илүү юугаас ууж байгаа мэдэхгүй тиймэрхүү санагдаад байгаа шүү. Тэр морт монголчууд та бүгдээ одоо азаргал сайн сайхан их хүсье да. За тэгээ морой их хурдлуулаарай. Монгол гэж орон байгаагийн одоо гол баталгаа нь бол тусгаар улс байгаагийн гол баталгаа бол энэ үндэсний спорт, үндэсний өв уламжлал, соёлыг тэгж та бүхэн юм а гэдгийг бид нэр одоо бас ойлгож харж явах хэрэгтэй учраас залуу үедээ энэ өв соёлыг үлдээж хамгаалах чухал. А үүнд бол манай бизнесийн байгууллага, баялаг бүтээгч нар бол би бол онцгой хувь нэмрээ одоо оруулж байгаа гэж ингэж боддог. Тэгэл өнөөдөр жишээ нэг морь тийжэгтэл одоо ямар хэмжээний зардал гарч байна. Тэгээ одоо бараг л энэ хүү долоогоорч тэр одоо ингээл 100 одоо очиход бол эн чинь бүхэл бүтэн бараг одоо Монголын өв соёл уламжлалын том үтсгэлийн арга мөгөл зохион байгуулагдаж шít. Тэгээ гадаад дотоожин жуулчд ч гэсэн энэ хүү долоогоор очлоо. Тэр бол одоо дэлхийд үзээгүй сайхан үтсгэлэн байна. Тэр бол жинхэнэ соёлын буйт тус өв байна. Тэгэхээр тэр бол өөрөө Монгол гэдэг энэ орныг дэлхийд дахин таниулж байгаа хэлбэр. Үүнд бол манай одоо бизнесийнхэн баялаг бүтээгч нар бол бас онцгой хувь нэмрээ оруулж зардал чирэгдлээ гаргадаг. За тэгэл энэ одоо үндэсний өв уламжлал спортыг дагаад бол одоо маш олон ажлын байрууд одоо бий болдго юм байна шүү дээ. Цаана одоо энэ гар урчууд байна, одоо манай дархтууд байна. Тэгэл энэ үчин цаана одоо шинэ ажлын байрууд, шинэ бизнес дэлгэрч идэг. Тэгээ түүний цаана бол энэ өв соёл хадгалахад тэр адуун тайртай, одоо морин тайртай, тэр бүхэд тайртай, тэр үндэсний уламжлал, тэр сур харваа, шагаан харваад хайртай хүмүүсийн энэ итгэл дэмжлэг дор энэ үндэсний спорт чинь төрийн нэг тийм тодорхой дэмжлэггүйгээр өнөөдрийг хүртэл одоо өсөж хөгжсөө. Тийм учраас би бас компани аж ахуйн нэгжүүдэд тийч гэсэн би үндэсний уламжлал энэ спортыг дэмжиж байгаад бол маш их одоо бас талархаж явдаг. Бид нар ч одоо их буруу ташуугаар ойлгол өөрөө морь уйдгүй мөртлөө одоо нэг уяач болчоод нэг нөхөр яваад байна гэдэг. Түүний чинь цаана тэр адуун тайртай тэр морин цаг зав хөрөнгө санхүүгээ зарцуулаа явж тэр одоо компани аж ахуйн нэгжийн тэр бизнесийнхний одоо хичээл зүтгэлийг бас төдийлөн бид нар авч хилцдэг. Тэгээ түүний чинь цаана бол маш их зардал чирэгдэл одоо ингээ явж идэг. Тийм ч учраас цаашдаа олон залуучууд морин тайртай болоосоо олон залуучууд одоо бүх дэмждэг болоосоо сур дэмждэг болоосоо шагаан арваагаа дэмждэг болоосоо олон компани аж ахуйн нэгжүүд одоо энэ үндэсний спортод сэтгэл зүтгэл гаргаж хөрөнгө санхүүгээ гаргаж ажилласаа түүнийг нь төр зэсэг одоо сайн дэмжих ёстой байна. Тэр ч утгаараа тэр дэмжиж байгаа бол бид нэр төр ямар дэмжлэг үзвэл. Үнэхээр үндэсний уламжлал спорт хөрөнгө оруулж байгаа бол тэднийг бид нар хэрхэн алдаршуулах юм? Хэрхэн нийгэм зөвөр ойлгуулах юм гэдгийг одоо онцгой анхаарах ёстой. За манай үндэсний сурын харвааны төлөөллүүд бас сайхан мэндчилгээ дэвшүүлж үг хэлэх байхаа. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Манай энэ үндэсний спортыг дэмжиж энэ сайхан хэлэлцүүлэг эхэлж байгаад их баяртай байна. Ер нь харваачдын маань шагнал урамшууллын талаар хөндөж ярьж эхлэх юм байна. Энэ бол одоо бидний бас нэг гол асуудал байсан. Манай харваачдын одоо уралдаан тэмцээн маань одоо их олон болж байгаа. Өвөл зунгуу бэлтгэлээ хийж байгаа. Өвөл зунгуу тэмцээн явуулж байгаа. Мөсөн дээр сураа харуулж байна. Зундаа одоо бориот сураа харуулж байна. Халах сураа, их сурын харвааг харуулж байна. Харваачд маань их өндөр амжилттай байгаа. Өнгөрсөн жил дэлхийн цомын тэмцээнд үндэсний харваачдын дэлхийн цомын тэмцээнээс манай одоо хоёр харваач хоёр алтан медаль, мөнгө медаль авсан. Яг Монголын Монгол хэлбэртэй хүнүн маягийн нумаар Монгол техникээр харвж дэлхийн цомын төр үндэсний тэмцээнээс одоо их өндөр амжилт гаргасан. Ган зөргөө залуу маань одоо тийм амжилт гаргасан байгаа. Тэгээ манай сур харваачд бол өнгөрсөн жил бол их амжилтаар дүүрэн байлаа. Ер нь нийтдээ бол манай сур харваанд бүртгэлтэй байгаа 3500 харваач байдаг. Зөвхөн их сурын харваанд. А ер нь бол харваа их өндөр хөгжиж байгаа. Харвааг маань дэмжиж сайхан зүйлийг одоо хэлэлцүүлнэ гэдэгт одоо итгэлтэй байна. Тэгээд та бүхэндээ ирж байгаа морин жилдээ элгээрийн хямглан төрлөөрөө төвшин хямглан байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. Харваачдын маань төлөөлөл бас санаа оноогоо хэлнэ. Өнөөдрийн арга хэмжээ үнэхээр сайхан бас сэтгэл хөдлөөштэй. Үндэсний одоо энэ өв тархлаа гэдэг имийг бол одоо аргагүй л Монгол улсад үнэхээр одоо оршин тогтохын бэлэг тэмдэг нь энэ одоо үндэсний энэ спорт юм. Тэгээд үндэсний шагаа харваа нэг дөрөө одоо бараг 2000 шахуу хүн цуглаад харвдаг. Ийм болтлоо хөгжсөн. Үндэсний шагаа харвааг төр дэмжсэн. 2022 онд төрийн баяр наадмын хуулинд оруулсан. 2023 онд ерөнхийлөгчийн цомын тэмцээнтэй болгосон. Тэгэхээр өнөөдөр бас даваа хүү ах маань сая их гоё үг хэллээ. Төрийн наадам дөрвөн хөлтэй болж юу гэж. Энэ бас их гоё бахархуу штэ. Үг. Монголын шагаа харвааг долгоолдгийн хувьд бас тань талархлаа. Өнөөдөр энэ сайхан аваргууд дотор бас шагаа харвадаг хэд хэдэн хүн байна. За манай даваа хүү мэрэгэн байна. Бас Монгол улсын хүндэт харваач болтой. За манай өсгөө хоёр аварга бүр одоо эд залуу харваач одоо эд онд явж байгаа. За манай мөнгө таварга байна. Бас ингээд сайхан ийм алдар цолтой улсууд шагаа харваанд өмнө орж байгаа. Шагаа харвааны маань нэр хүнд бас нэлээд сайхан хөгжил бас олоолаа болж байгаа шагаа харваа гадаа дотоод одоо их харвдаг. Шагаа харваачдын тоо гадаад сууж байгаа дөрвөн төвд харваж байгаа шагаа харваа 10,000 шохон болж байгаа. Тэгээд өнөөдрийн энэ уулзалтыг зохион байгуулсан Улсын хурлын дарга та бас Монголын мянган мянган шагаа харваачдын өмнөөс таны ажил хөдөлмөр үйлс чинь үргэлж дэлгэрч байхын ерөөлийг өргөн баяраа. Баярлалаа танд. За та бүхэнд их баярлалаа. Сая даваа хүү Баатар маань бас сайхан үг хэлсэ. Үндэсний соёл өв уламжлалын энэ хөлөнд бол бид нар юм а гэж тий. Тэгээ цаашдаа бол бид яг ингэж л ойлгож одоо нөгөө хуйлаач тэгж батлах хэрэгтэй. За төр болвол одоо бодлогын хувьд ч гэсэн юм тэнцвэртэй бодлоготой бас хандах ёстой. Тэгээ би сая энэ зүүн бүсүүдээр явлаа. Хангаан бүсийн аймагуудаар уулзалт хийлээ. Тэгээ бид нээлттэй ярилцж байгаа. Тэгээ ер нь бол одоо зарим залуучууд хэлж байна. Тэгээ ер нь бол бид нарыг энэ орон нутагт ингээд нэг байлгаж байгаа. Энэ сум орон нутагт амьдарч байгаа мал дээр өгийн гол шалтгаан бол энэ адуу юм шүү. Ер нь бол бид нэр энэ хавар өвлийн уралдаанд л одоо морио уралдуулах гэж л энэ хөдөө байгаа. Тэгэхээр бид цаашдаа энэ хөдөө орон нутагт энэ морио уралдааныг гэсэн зөв зохион байгуулж Монгол ахуй уламжлалыг дэмжих чиглэлээр үйл ажиллагааг тасралтгүй хийгээд за тэднийгээ дэмжиж чадах юм бол хөдөө орон нутагт энэ сургууль соёлын байшин барьснаас илүү одоо тэр хөдөө орон нутагт амьдрах нөхцөл бас бүрдэх юм байна л гэж. Ер нь яг амьдрал дээр очиж уулзалт хийх юм ба. А хотоос нэг албан тасалгааны цонхоор харахад бол бас их өөр. Яг ингээд очиод уулзахад бол одоо залуучууд ч бай шал өөр зүйл ярьж байна. Хүүхдүүд залуучууд бол тэс өөр зүйл ярьж байна. Тийм учраас би бас аль болох энэ тал бүрийн төлөөллийг оролцуулаад нэг юм шийдэлт одоо хүрэх цаг бол ирсэ гэж ингэж одоо боддгоо гэдгийг бас Баатартай бас хэлье гэж бодож байна. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд юуны өмнө энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа хүмүүст бас баярлалаа гэж хэлье. Тэгээд Өнөө цаг үед одоо яг тулгамдж байгаа Монгол үндэсний бүхийн асуудал гэх юм бол мэдээж нэн төрөнд бол допинг гэдэг асуудал байгаа. Хамаг юм болсны дараа ард нь одоо наадам одоо дандаа араасаа эрүүл тэмцэл авчирж байгаа асуудлууд бол маш ихээр одоо нийгэм нэгдлийн наадмыг дандаа талцуулж байна. Тэгээ энэ дээр одоо шинэ одоо ажил гэх юм бол миний бодлоор бол допингийн шинжилгээ авсны дараа цол хэрэгмээ өгдөг болох ч юм уу. Тэгж л шийдэхгүй бол дараа нь одоо цолоо авсны дараа маш олон хүмүүсийг одоо тэр итгэл сэтгэлийг байхгүй болгож байгаа нь өөрөө Монгол үндэсний бүхийн одоо энэ эв нэгдлийг салдагдуулж байгаа юм болов уу гэж бас дотроо хувийн үзэгт бодож байна. Энэ одоо хаврын чуулганаар одоо хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад одоо тусгуулах саналууд ямар юм байна тийм ээ? Тий. За өнөөдөр Монгол Улсын их хурлын дарга үндэсний спортын төлөөллүүдээ, үндэсний спортын тамирчдаа хүлээж авч уулзсан дэвших таатай байна. Үндэсний бүхийн хувьд бол үндэсний их баяр наадмын тухай хуулинд бүхийн тоо, Сум аймгийн баяр наадмын тов, за мөн энэ сэргээш допингтой холбоотой асуудлууд гэсэн ийм гурван зүйл бас байдаг. Бус зүйлүүд мөн бол ер нь зэгцэрсэн байгаа. Одоо би цаашид яаж энэ үндэснийхээ бүхийг улам одоо түгээн дэлгэрүүлэх вэ? За яаж л энэ үед хүүхэд залуучууд руугаа чиглэсэн ямар алхмуудаа хийх вэ гэдэг дээрээ гол ажлаа болгож ажиллаж байна. Ер нь одоо хүмүүс ингэж яриад байна л да. Энэ допингийн шинжилгээний хариу ирсний дараа цулыг олгодог бол ёо наан нь бол одоо тэр цолны үнэлэхийг тэмдгийг өгдөггүй баймар байна гэдэг юм л да. Яагаад ингэж энэ нөхөр энэ ч одоо нэг бөхөөс ямар нэгэн хоригдсан бодис илэрлээ гэхэд тухайн жилээ дамжаад 1-2 жил дамжаад ингээд асуудал үүсээд өрнөд явцдаг. Одоо тухайлах юм бол 25 оны үзүүр бүхий асуудал одоо бас нэг тийшээ ер нь тодорхой болоогүй байх шиг жишээний байна тийм ээ. Тийм учраас энэ дээр одоо яавал дээр үү гэж үзэж байна. Тий, энэ бас хоёр талтай асуудал байдаг. Төмөн олон одоо энэ баяр наадмаас хараад байдаг. А энэ дээр бол 2023 онд баха манай үндэсний бүхийн холбооноос таны хэлсэн саналыг бас ингээд дэвшүүлж ирсэн юм аа. Тэгээд энэ дээр эцсийн дүндээ нөгөө их хурлын гишүүд маань хууль баталдаг юм байгаа даа. Тухайн өдрийн сэтгэл хөдлөл одоо баяр наадмын уур амьсгал гэдэгтээ нийцүүлээд цолыг ингээд олгож ёо гэд хуулийг бас олонхороо баталдаг. Тэгээд энэ батлаад ингээд явсан зүйл байгаа маа. Тэгээд энийг бас энэ удаагийн хаврын чуулганаар олон төлөөллүүд бас энийг хэлж байгаа. Тэгээд энэ дээр саналаа зөв санал шийдвэрийг гаргаад ажиллах байхаа гэж бодож байгаа. Өнөөдрийн нэвтрүүлэг бол одоо үндэсний дархлаа гэдэг нэртэй. Тэгээд ер нь энэ 93 наадам морь бүх сур шагаа ер нь яхаараа энэ монголчуудын дархлаа юм бэ? Яг ямар үүднээс ингэж яриад байдаг юм бэ тийм ээ? Одоо сүүлийн жилүүдэд монголчууд бид үзэж хардаг, сонирхдаг спортын төрөл, гадны соёл маш ихээр орж ирж байгаа учраас хүүхдүүдийн сонирхлыг татж байгаа одоо төрлүүдийг илүү их хүүхдүүд сонирхож үзэж байна. Тэр бол ондоо улсын орнууд өөрсдийнхөө юмнуудыг сайжруулах хандалтуудыг явах гэж зорж байгаа. Тэгэхээр Монгол үндэсний бүх залуу үе рүүгээ энэ отож байгаа нийгмийн залуу үе рүү юу хийвэл төлхөө бас үзэгчтэй татах вэ? Хоёрт энэ бүхийн энэ дотоод мөн чанар бүх таньдсан энэ сайн сайхан зүйлүүдийг нийгэмд илүү таниулж, мэдүүлж, ойлгуулж бий болох нь бас чухал. Дээрээс нь энэ цаг үе, энэ хөгжлийнхаа цаг үетэй заавал ч хөл нийлүүлэх ёстой гэж миний хувьд бол боддог. Уламжлалаа хадгална. Тэгэхдээ тэр зүйлийг заавал ч нийлүүлж бий болгож авч энэ цаг үед нь тохируулж авч явах ёстой. Тэгэхээр тийм цаг үед нь тохируулсан ажлуудыг цаг тухайн үед нь хийж хэрэгжүүлэх нь чухал болов гэж бодож байна. За та өнөөдөр одоо яг тийм ээ. За төр засгийн дүгээс бүх төр ийм л дэмжлэг үзүүлж байсан. Энийг ингээд өгчөөсэй гэж хэлчих зүйл юу вэ? Хамгийн чухал нь яг төр засгаас одоо дотроо 1% бодлогыг бас манай үндэсний бүх төр бас тусгаж өгөөсэй гэж бас чин сэтгэлээсээ хүсэж байна. Манай үндэсний бүхэн цаг үетэйгээ нийлүүлж алхахын тулд өнөөдөр сагсан бөмбөгийн лиг Монгол улсад ямар хүчтэйгээр хөгжиж байна. Тэрүүнтэй адилхан өрсөлдөхүйц хэмжээний цаг сонирхчдоос илүү бүх сонирхчдын тоо бол маш их хэмжээнд байгаа. Тэгэхээр энийг залуу үе рүү оруулсан илүү сонирхолтой, илүү энэ цаг үетэй уялдсан ийм зүйлийг хийхийн тулд бид Бидэнд эдийн засгийн хөшөөрөг заавалчгүй хэрэгтэй. Биднээсийг дэмжигч байгууллагууд тэр зүйл маш их хэрэгтэй. Тэрний одоо яг нэг жишээ нь Алтан сум гэж саяын барилдаа. Түрүү нь бол нутгаа дуурсгах гэдэг барилддаг байсан бол бид нь бол лигийн шинжтэй болж эхэлж байгаа. Бөхчүүдээ холддог. Нэг аймгийн бөхчүүд нэг багт байддаггүй. Олон аймгийн бөхчүүд нэг багт ордог. Газар газраасаа бол тэр бол одоо бүх юм бас шинэ үе цаг төрхийг бас илэрхийлсэн сайхан барилдаан болж байгаа. Энийг улам илүү эдийн засгчуул, илэн улам хөгжүүлэхийн тулд бас төрөөс одоо тийм зүйл байх хэрэгтэй байна. Хоёрт, төр өнөөдөр бидэнд бүгдэнд цол өгдөг. Давсан бөхчүүдэд. Гэхдээ одоо бусад талаараа одоо үндэсний бүхийг яг дуртад хайртай залуучууд нь барилдаж байгаа. Өнөөдөр миний тэрсэн тоон дээрээс 30 мянган бүх гээд үцхээр маш бага хувь нь, хэдэн хувь нь уцын золтой бүх байгаа. Одоо Монгол ард түмэн бүгдээрээ мэдчих те. Бүх барилдаад хоолндоо хөрч байгаа аавын хүүхдүүд хэд байна. Тэгэхээр бөхөөр дамжуулаад нийт маасад Монгол хүний үнэлэмж, одоо энэ зан төлөв, оюун санааны одоо тийм чанаруудыг дэвшлүүлэхийн тулд бүхийг илүү хөгжүүлж сурчил таниулах нь чухал. Манай уяаштыг төлөөлж бас Монгол Улсын тод манлай уяач, хөдөө аж ахуйн ухааны доктор Ванзаргчийн бэлэг дэмрэл, за мөн одоо Монгол Улсын алдартай уяач Нямсүрэнгийн Базар гарднаар үг хэлнэ. За, бид бүхэнд бас одоо манай морины салбарт одоо тулгараад байгаа ямар ямар асуудлууд байна? Яаж одоо шийдэх гарц гаргалгаа байна? Тэр талаар бас одоо асуудал хөнзөж ярих бах. Монгол Улсын одоо эрх барьж байгаа намын дарга, их хурлын дарга учрал таныг бас бидний хүлээж авч байгаад маш их баярлсан, талархснаа илэрхийлье. Цаашдын чинь ажил өндөр амжилт хүсье. За, ингээд миний цөөхөн хоёрхон зүйл ярих гэж бодож байна. Монгол хүн эдээ адууга маллаад малчин байдаг. Үхэр одоо бус юм малладаг. Дээрээс нь монгол хүн хилчин байдаг. Хил хязгаараа мэддэг, нутаг орноо мэддэг. Ийм урт үүх түүхтэй. Эдний одоо яг одоо нэг салбар нь бол одоо өнөөдөр 21-р зуунд бид одоо бас энийг уламжлуулад морин уралдаад ингээд байж байгаа юм аа. Тэгвэл хаврын уралдаан болох энэ тал дээр нь одоо энэ хүүхдийн эрхийн тал дээр бас энэ зөв зүйтэй бидний энэ юунд бас туслаасаа гэж хүсдэг. Энэ өв соёлдоо хайртай одоо дэлхийд байгаа цорын ганц нүүдэлчин улсууд яг энэ 93 наадмаараа бол бид нар бусад үндэстнээс ялгардаг. Энэ зүйлээ бас хамгаалахад бидэнд бас туслаарай л гэж хүсэх гэж байгаа юм аа. А тэгээ би бас яг нөө их хурлын даргын хуваар биш, хувь хүний зүгээс ингээ бодохоор нөө том хүн уралдаанд уралддаг морин уралдаан бол дэлхийн ер нь баг бүхэл оронд байл. Том хүн уралдаал нэг тойрог ингээл морин тойруулга маягаар уралддаг. Зүр хүүхэд уралддаг л ийм морин уралдаа ер нь дэлхийд байхгүй байна. Тэгэхээр хүүхэд уралд морин унаад уралдаж байгаа нь л өөрөө энэ ондоошул болохоос биш. Нөө морин дээр том хүн суугаад уралдаж байгаа бол дэлхийн бүхэл оронд байдаг л зүйл. Тий. Гэж бол би хувь хүнийхээ хувьд бол боддог. Тий. А тэгээ сүүлийн үед бол нөгөө хүүхдийн эрхийн гэрээ конвенц гэж их ярих юм а. Тэгээ би ч гэсэн энэ жил үндсэн хуулийн өдрөөр энэ жил бол одоо хүүхэд нялхас төрийн хамгаалтанд байна гэдэг үндсэн хууль дээр заасан энэ зарчмаа хэрэгжүүлж хүүхдийн эрхийг хамгаалъя л гэж зорж байгаа. Тэгэхдээ хүүхдийн эрхийн зөрчил бол мориноос унж байгаагаас болоод байгаа юм бас үгүй юм бэл. Өнөөдөр энэ гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эрхийн зөрчил бол үнэнхээр одоо сэтгэл эмзэглэн болсон. Түүнд юу нөлөөлөд байна гэхээр энэ олон энэ цахимаар олж авж байгаа янз бүрийн мэдээллүүд, энэ цахим мөрийдөө тоглоом, одоо энэ нэг бууддаг янз бүрийн тоглоом молоомоос болоод хүүхдүүд чинь нэг үзэж хараагүй зүйлээ үзэж хараад ингээ буруу зүйл татагдаад, а морьтой ойрох өссөн хүүхдүүд бол одоо хизээж тийм буруу зүйлд сатаарал ер нь одоо морь ундаг адуун тайртай монгол хүүхд нэг гар утсаараа цахим мөрөөдөө тоглоом тоглоод амьдралаа алдчихад байгаа юм бол байхгүй шүү дээ. Буруу зөрүү зүйлд хөтлөгдөд байгаа юм огт байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө буруу талыг ингээ хүүхэд мориноос унаад ингээ вэртээд байна гэж яриад байдаг. Нөгөө талыг огт ярьдгүй. Нөгөө морин дээр морьтой ойрхон өссөн, морь унж өссөн хүүхдүүд бол одоо нөгөө бие вэлдрийн хувьд бол 90 сар бол бас чийрэг бол цаахан хүмүүжж байна. Монгол ах уламжилтаа хайртай болж байна. Тэгээ Монгол адуундаа ингээд нөгөө юу юунаас илүү юм эрхэн болж байна. Нөгөө дээрэс нь юм эх оронч үзэл, эх орноороо бахархах юм сэтгэл бол илүү тэр хүн төлөвшөж шít. Ер нь бол одоо баяр наадмын одоо улсын наадмын замын асуудал бас байдаг. Зам бол ерөөсөө ингээд ингэл донголтой ингээл ерөөсөө машин тавсан хуучин явсан заман дээгүүр уралдаг. Тэн дээгүүр бол маш их одоо хүүхэд оожих, морины хөлгаар бэртэх гэл ийм асуудлууд бас гарч идэг. Тэгэхээр энийг бол бас улсын хурлаас одоо засгийн газраас байдаг юм уу? Одоо оюучдын холбоо хамтраад ямар ч байсан улсын наадмынхаа замыг бүр нэг сайхан янзлаад засаад бараг зөвлөгжүүлээч байдаг юм уу? Тийм юмыг бол эхлэж хийгээд тэгээд ер нь бол хаврын уралдааныг бүсчлээд бас энэ говийн аймагуд л бас хийж болох баталтай гэж боддог. Ер нь бол одоо урагшгаа дундгой байдаг юм уу? Одоо замын үдэч байсан хийх юм бол бас бид нэр аялал жуулчил юуны ягаад өвөр Монгол одоо хятад юунаас хүмүүс орж ирээд манай наадмыг үзээд хүн орж ирнэ гэдэг чинь мөнгө орж ирнэ л гэсэн үг шүү дээ. Тэгэж бас бодож байна. Хурдан мор уралдахад бид нарт бэрхшээлтэй асуудлууд маш их байна. Одоо бид нар ч ингээл жилийн дөрөв хөлрөл морио уйдаг. Тэгэл өвс дижээл, тэгэл мориныхоо бэлтгэл ажил мажил хадлан дижээл, мэжээл маш их хөрөнгө зарч өвс дижээл бэлдэж аваад ингээл байж байхад л хаврын дүнжин гаруй гэдэг уралдаан бас байхгүй болчиход байна. За энэ дүнжин гаруй гэдэг уралдаан байхгүй болсоор ямар хорх нээлттэй юм бэ гэхэд уяач бид нарт бол нэг эдийн засгаар бас охиролтой. Ялангуяа хөдөө орон нутагт байгаа малчид бол өвөл уралдахч л морио уйж байгаа шүү дээ. Хуулиндээ дааруул одоо хууль батлаад өгч юм бол бид нар хуулийн дагуу л явна шүү. Монгол хуультай ор юм чинь. Тэгээ одоо тэр нөгөө наадан зохион байгуулахад огт морь мэдэхгүй тэр төрийн албаныхныг авчиж тавьчихдаг. Тэр бол дэми юм байна. Сая хэлж шээ хурлын дарга. Холбоод нь өөрсдөө зохион байгуулъя. Тийм эрх өгөх юу харин та нар наан санал бодлоо өгөөд энэ хууль батлахад тусалцаа гэж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар наан нэвлэлт нэгдээд энэ морь жилдээ бол ер нь нэв найртай байж энэ асуудлаа нэг талд тийш нь болгоод тэгээ одоо сайхан наадмаа сайхан гэж одоо уралдмаар байна. За манай үндэсний холбооныхон бол Монголын үндэсний баяр наадмаар Монгол морийг Монгол хүүхэд унж уралдах ёстой гэж үздэг. За тэрний хадлуу бид нар явж тэмцэж төр засагт дуу хоолойгоо хүргэж тэгээд 2022 онд одоо Монгол улсын их хурлаар хууль орж баяр наадмын тухай хууль орж батлагдсан юм аа. За энэ хуулийн дээр тодорхой заасан байгаа. Монгол төрийн наадамд Монгол үйлдвэрийн стандартын морь оролдоно гэж. За энэ хуулийг хэрэгжих хугацааг 25 он хүртэл болгоод одоо 25 он болоод дахиж шалтгаан заагаад за энэ стандартыг баталж өгөхгүй ингэж хойшлуулсаар байгаа төдий хүрч байгаа. Тэгэхээр Монгол улс чинь хуультай болсон. Хууль гаргадаг их хурл тэрийг хэрэгжүүлдэг. Тэгээ хуулиа хэрэгжүүлмээр байна гэж би танд бас уриалж хэлмээр байгаа. 2021 оноос хойш нөө санаж байна. За би буруу санаж яж магадгүй. Монгол төрийн наадамд 30 айраг төрөв байдаг. Энэ дотор нэг ширхэг Монгол морь, Монгол үйлдвэрийн морь, цэвэр Монгол морь ороогүй шүү. Сүүлийн 5-6 жил. Тэрний урд 18 онд энэ 19 онд хамгийн сүүлд айрагдаад ингээ байхгүй болсон. Тийм учраас одоо энийг нэг талд нь гаргаад арга минь. Энэ уяастыг талцуулахгүй. Ингээд сайхан Монгол морь уралддаг бол яасан юм бэ? Энэ хоцорсон юм биш шүү дээ. Бид нар алдаагаа засаа цааш явах хэрэгтэй. Үндэсний сурын харвааны төлөөлөл болгож бас Бачаргал мэрэгэн маань бас үг хэлэх юм байна. Манай үндэсний сүрд бол одоо хамгийн гол асуудал бол энэ бидний харуулж байгаа газар. Үнэхээр бид нар олуулаа болсон. Наадмар шигшиж яж 540 харваач л харваж байгаа. А ингээд бусад харваагаа бол дандаа хөөдлөөд юм уу жаргалтын аманд очиж харвдаг. Ингээд биднэрт энэ газрын талаар нэг бас ярьж хэлж өгвөл их сайн байна. Хоёрдугаарт манай үндэсний сурыг одоо энэ 10 жилүүдэд сургуулиуд боловсролын газруудад одоо оруулж өгөөч гэж хүссэн. Яагаад гэвэл хүүхдүүд одоо манай үндэсний сурыг харуулснаар бас өв соёлоо авч явах талаараа гар утас цахимд их ороод байдгүй тийм хүүхдүүд байдаг болохоор хүүхдүүдийг 10 жилийн боловсролд ингээд оруулж өгөөсэй гэж хүсэж байна. За одоо манай сурынхан бас өнөөдөр хүрэлцэн ирсэнд их баярлалаа. За манай одоо шагаа харвааныхан бол бас хүрэлцэн ирсэн. Тэгээ цаашдаа бол энэ шагаа харваач бай, сур харваач бай. Одоо бай шагналыг нь хүртэл тийм тэнцвэртэй олгох. За энэ бол одоо баяр наадмын л ижилхэн одоо нэг л төрөл. Тийм учраас тэнцвэртэй олгох, тэнцвэртэй хандах чиглэл рүү бол одоо бид нэр орох ёстой. Үндэсний сурын харваа маань сүүлийн үед бас одоо сар шинийн баяр зөрүүлсэн өсөн харваа гэдэг. Тийм, өсөн сурын харваа гэж. Тийм ээ. Ер нь одоо энэ сүүлийн үед манай сурын спорт маань хөгжлийнхөө ямар шуухан шатанд явж байна. За мөн дээрээс нь одоо тулгамжиж байгаа ямар ямар асуудлууд байдгийг тэдгэрийг одоо хэрхэн яаж шийдвэрлэвэл одоо яг хичээлж байгаа та бүхний хувьд ноён ориглон болсон одоо энэ сайхан төрийн цолтон харваачдын хувьд одоо ямар бодолтой явд юм бэ? Тийм, өнөөдрийн хэлцүүл бол одоо их хурлын даргатай бол талархаж байна. Одоо шагнал урамшуул бол ижил түвшинд байлгана гэдэг маань бол одоо гол үзүүлэлт юм байгаа. Ер нь шагнал урамшуул ижил байж аж сур харваа нь улам дээш хөгжинэ гэж бодож байгаа. Одоогор манай их сурын харваагаар 3500 харваач харвж байгаа. Их Монгол улсыг байгуулахад бол харваачд бол түүхэн үүрэг гүйцэтгсэн. Тэгээд одоо өв соёлоо өсвөр үедээ өвлүүлнэ гэдэг бол маш том чухал ажил. Ягаад гэвэл би өөрөө өсвөр үеийнхний харваачдыг 20 хэдэн жил сургаж байна. Өөрөө харваж байгаа. Тэгээд ингээд өв тэгш Монгол хүн болгон төлөвшүүлж хүмүүжүүлж байгаа. Сүүлийн үед бол залуучууд маш их харваанд орж ирж байгаа. Энэ бол стресс тайлах нэгэсэндээ Монгол бясалгал гэсэн үг шүү дээ энэ чинь. Тэгээд их залуучууд маш их сэрж одоо Монгол гэдгээ мэдэрч орж ирж байгаа. За, шагаан харваачдынхаа бас санал онолыг сонсъё тийм ээ. Шагаан харвааны одоо хөгжил бол сүүлийн үед нэлээд цар хүрээгээд хэлээ сайхан болж ах шиг байна. Та бүгдэд маань одоо тулгамдж байгаа бас ямар асуудал байна вэ? Одоо шагаан харваа бид нар сүүлийн үед бас нэлээд өргөжсөн. Ер нь 98 оноос хойш төрийн баяр наадамд орсон. Тэгээд төрийн баяр наадамд ороод төрийн баяр наадмын нэг эзэмшилд байгаа нэг шагаан харвааны асар гэдэг байгаа. Тэгээд тэр үл зөвхөн яг төрийн баяр наадмын үед хэрэглэгдэг, бусд үед цэнгэлдэгч өөрөө хэрэглэдэг үү, шагаан харваач өөрөө хэрэглэдэг нэг ийм газар байд юм а. Тэгээд би нийслэлийн удирдлага мөн одоо ерөнхийлөгчид бүхэл газар нь одоо зураглал хийгээд шагаан харвааны ордон жилийн 4 өдрөл ашигладаг болгоё гэд. А тэгээд төсөв хөрөнгө энэрийг бол одоо Монголын шагаан харвааны холбоо өөрөө ингээд гаргаад бас манлайлаад нэг томхон ордонтой болёо гэдэг ийм сандууд хэлэлцсэн байж байгаа. Тэгээд улсын их хурлын даргадаа бас дараа бичгээр өргүүлчихье. Баярлалаа. За та бүхэнд баярлалаа. Тэгээ сая бас тодорхой олон саналуудыг одоо хэллээ. За эхлээд тэр Батүлэг гуавал тэр морд эргэх газар тэр тусдаа бас нэг морио үзээд тухтаа суух тийм орчин нөхцөл бол байдгүй гэж тэр бол яг үнэн. Тийм учраас тэр морд эргэх газар дээр ч юм уу тийм тусгай хамгаалттай бас нэг морио үзээ суух орчин нөхцөлийг нь бүрдүүлэх илүү одоо тогтухтай орчныг бүрдүүлж байж л бид тэр жуулчид татах ийм нөхцөл болцсон бол одоо бүрдэнэ. За энэ ч утгаараа бол би бас үүн дээр бас анхаарал тавих гэж тавина гэдгээ бас илэрхийлье. Үүнийг шийдвэрлэхийн тулд бол сая өсгөө аваргын ч гэсэн хэлж байгаа тэр аж ахуйн нэгжийн орлогын албан татврын 1% дээр бол хэд ерөнхий хуульчилсан те соёл спорт гэх бусад салбарууд гээд. Тэгэхээр хэд их ерөнхий хуульчилж хаар юу руу ч одоо тэр хөрөнгө 1% татвараараа хөрөнгө оруулалт хийж болно гэдэг ийм ойлголт байгаа учраас бол компаниуд төдийлөн бас үндэсний тэ спорт руу оруулах хандлага нь бас өндөр биш байх шиг байна. Тэгэхээр түүнийг бараг ийм тухайлан хуулиндаа тухайл заагаад за үндэсний спортыг дэмжихийг 1% татвараар чөлөөлөе гэвэл бид нар томоохон аж ахуйн нэгжүүдтэй за нэг те тэгж одоо 1%-ийнхаа татварыг та бүхэн маань одоо нэг юм шагаа ордон бариад өгөөч ээ. За нэг морд эргэж байгаа нэг газар нэг юм үзэгчдийн суудалтай нэг юм тогтоо тэ нэг виз газартай нэг аятайхан газар байгуулад өгөөч гэхэд бол үгүй гэхгүй байхгүй. Угаасаа төлдөг 1%-ийн татвар байгаад байдаг. Тэгээ тэр мөнгөө угаасаа татвар төлдөг байсныгаа өөр чиглэл рүү хөрөнгө оруулахыг зөвшөөрж байгаа хууль байхгүй. Тэгэхээр үүн дээр тухайлан заагаад өгч бас болно. Тэгээ цаашдаа бол энэ шагаа харваач бай, сур харваач бай. Одоо бай шагналыг нь хүртэл тийм тэнцвэртэй олгох. За энэ бол одоо баяр наадмын л ижилхэн одоо нэг л төрөл. Тийм учраас тэнцвэртэй олгох, тэнцвэртэй хандах чиглэл рүү бол одоо бид нэр орох ёстой. Одоо сүүлийн үед бол энэ шагаан харваар одоо бөхчүүд бас их орж их шиг байна. Бөхчүүд маш их орж байна, тий. Одоо энэ урлаг спортынхан гээд янз янзын л одоо салбар бүрийн хүмүүс энэ шагаан харвдаг болсон шиг харагдаж байна. Тэгэхээр энэ хараад байхад энэ цар хүрээгээ бол нэлээд тэлжих шиг янзтай. Тэрийгээ дагаад ер нь энэ үзэх үзэгчд хэр нэмэгдэж их шиг байна. Энэ шагаан харвааны үнэлэмж ер нь нийгэмд одоо хэр өсөж байна ер нь. Ер нь бол одоо маш их нэмэгдэж байна. Сая одоо их хурлын дарга маань хэлж байна. Одоо шагнал урамшууллыг бол бусад үндэслэлийн спорттой ижил хэмжээнд аваачъя гэж. Энэ бол одоо залуу шагаачдаг бол маш их урам зориг өгсөн зүйл байна. Одоо наадвар одоо харахад бол гадаадын жуулчдууд бол шагаан дээр маш их шавдаг ерөөсөө бүр үзэх хүслэн болоод багталцахгүй байгаа шүү дээ. Тий. Гадаадад одоо Европод Африк төвөөс бус төвд харуулж шүү дээ одоо. Монголчуудын амьдарч байгаа бүх газар харуулж байна. Тэнд бүхэнд наадам болж байна. Одоо урлаг спортынхан ихт орж байна, бөхчүүд орж байна. Урлагийнхан бол маш их харуулдаг шүү дээ. Тэгээ миний хувьд бол их хурлын даргаар ажиллаж байгаа цаг хугацаанд бол илүүтэйгээр энэ үндэсний уламжлал өв соёлыг хадгалж байгаа одоо та бүхнийгээ санал оролцоог илүү хангуулж улс төрийн манлайл бас үзүүлж дэмжлэг үзүүлж ажиллая гэдэг зорилгоор одоо бас та бүхнийг өнөөдөр урьсан. Тэгээ миний урилгыг одоо хүлээн авч хүрэлцэн ирсэн манай үндэсний спортын ноён оргил болсон одоо эрхэм хүндэт та бүхэнд одоо чин сэтгэлээсээ талархаж байна. Одоо манай хөдөлмөрийн маатар даваагүйгаа, манай өсгөөөр дархаа авраг гээд одоо манай одоо энэ үндэсний спортын ноён оргил болсон эрхэм хүмүүс өнөөдөр хүрэлцэн ирсэн надад маш их одоо сайхан сэтгэл төрүүлж байна. Цаашдаа бол би та бүхнийгээ одоо бүх талаар нь дэмжлэг үзүүлэхдээ анхаарч ажиллах болно. Тэгээд эх жил бол гал морин жил одоо гарч байна. Тэгээд гал бол мэдээж дивжин дээшлэгийн одоо бэлэгдэл. За морь бол одоо хурд хүчийг одоо бэлэгддэг. Тэгэхээр илүү хурдтай, хүчтэй, гал цогтой, одоо хиймэртэй, ирмэлзэлтэй ажиллаж чадах юм бол гал морин жил бол Монгол түмэнд бас үр өгөөжөө, үйл хайраа өгсөн ийм одоо сайхан жилүүд одоо тохиодог. Ингээд гал морин жилдээ та бүхэн маань юу сансан 9 цагаа үлсэн сэтгэжлэн бүтэж гэр бүл үр хүүхэд нь эрүүл энх тунх байж илгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан байхын ерөөл дэвшүүлье. Та бүхэндээ баярлалаа. Сайхан шинэлээрээ.